Оройн төргийн хүм үзэгчтэй та бүхэн 7 оног бүрийн 5 гарагт хүрдэг гарц ярилцлагын шууд нэвтрүүлгээ хүрэхэд бэлэн боллоо. За өнөөдөр бид ямар сэдвээр ярилцах гээ гэхээр хүүхдийн тоглоомын талбай одоо хяналтыг хамтын одоо гурвалсан гэрээний дагуу одоо бас хийдэг байгаа. За энэ хүрээнд одоо энэ гурвалсан гэрээний ер нь одоо яг явц нь ямар байгаа юм бэ? За хэрэгжилт нь ямар байгаа юм бэ? За мөн одоо бас хяналт нь ямар байгаа юм бэ гэдэг дээр за цаашид хүүхдийн тоглоомын талбайг нь бас эзэмжүүлэх энийг одоо бас эвдрэл гэмтэл гараад байгаа тохиолдолд одоо засч сэлбэхэд одоо ямар асуудлууд тулгараад байгаа вэ гэдгийг хамтдаа ярилцахаар студид би зочтой урьсан байна. За ингээд Орхон аймгийн Баян Өндөр сумын хот тогтцолт дэд бүтэц суу цөмчлөгчдийн холбоо хариуцсан мэрэгчлэлтэн Чимэдмаа Орхон аймагтх суус мөсгчдийн холбоодын гүйцэтгэх захирал Ган Хоёг хотгочлуулах газрын ерөнхий инженер Гоён Нэмэх нарыг хүрсэн байна. Та бүхэнд оройн мэнд төргий. Тэгэхээр нэвтрүүлэг маань шууд хүрч байгаа. Манай үзэгчид өнөөдрийн бидний одоо ярилцж байгаа сэдв болвол орон сууцнд амьдардаг болон за ер нь бол энэ тоглоомын талбайг бас илүү өргөн хүрээтэй зохион байгуулж хүүхэд болгоныг одоо магадгүй тухайн амьдарч байгаа орчиндо тоглох ийм одоо орчныг бүрдүүлэх зорилгоор бол гэр хорооллын нутгийн дэвсгэрдчсэн бий болгосон байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ хүүхдийн тоглоомын одоо эзэмжүүлэх хариуцах энэ ажлыг бол эдгээр гурван байгууллага бол хамтын гэрээний дагуу хийдэг байгаа. Энэ дээр одоо мэдээллүүдийг бас тодруулах хэрэгтэй байна. За саяхан Баян Өндөр сумаас тоглоомын талбайнууд дээр бол шалгалт явуулсан байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр 100 гаруй одоо хүүхдийн тоглоомын талбай бүртгэгдсэн байна гэж Орхон аймгийн хэмжээнд. Эдгээрээс хичнээн тоглоомын талбай дээр өнөөдрийн байдлаар хэдийн хэмжээний эвдрэл гинтэл гарсан байна вэ? За дээр нь жилд олвол бас чамлахааргүй хөрөнгө оруулалтыг тоглоомын талбай зарцуулдаг байгаа шүү дээ, тий. Тэгэхээр гурван байгууллагын хувьд уялдаа албаа ямар байна, ямар бэрхшээл байна гэдэг дээр бас цааш цааш яриа явуучих бах. Эхлээд шалгалтын талаарх мэдээлэл авъя. За манай Баян Өндөр сумаас одоо Орхон аймгийн 21 багийн нутаг дэвсгэрд байгаа тоглоомын талбайд үзлэг шалгалт явуулсан байж байгаа. Одоо аймгийн хэмжээнд бол одоо нийт 102 тоглоомын талбай их баг хэмжээний гэмтэлтэй гэмтэлтгүйгээд одоо бүр олон жилийн өмнө олон нийтийн оролцоотой хийгдсэн аймгийн хөрөнгө оруулалтаар хийгдсэн улсын их хурлын гишүүдийн санаачлагаар хийгдсэн гэдэг ингээд нийт 102 тоглоомын талбай байдаг юм байна. А энэс одоо 2013 оноос хойш одоо нийт 35 тоглоомын талбайг орон нутгийн хөгжлийн сангаар хийгдсэн байна. Энэ 35 талбайд одоо бид нэр үзлэг шалгалтыг явуулж үзлээ. Энэ 35 талбайд одоо үзлэг шалгалт явуулахад ер нь нэг 10 хэдэн тоглоомын талбай бол ер нь их бага хэмжээний маш их гэмтэлтэй болцсон байна. Энийг бол одоо ер нь тоглоомын талбай хийгдэл хотгочлуулах газар хүлээж авдаг байж байгаа. Тэгээд хотгочлуулах газар энийг хүлээж авд. Энэ чааштай болвол одоо бидний бодож байгаа юм бол одоо хотгочлуулах газар энийг ангаараа хариуцаад явах юм уу? Одоо аль зүйл энэ тоглоомын талбайг тий сүгтэн миний зүгээс бодож байгаа бодол манай Баян Өндөр сумаас барьж байгаа баримтлж байгаа бодол гэхээр одоо 18 оноос эхлээд энэ сууч өмсгтийн холбоо одоо тоглоомын талбайгаа одоо орон нут төвийн баг өдр үйж байгаа тоглоомын талбайгаас сүгүүд нь хариуцаад хамгаалтыг нь хариуцаад хотгочлуулах газар орчныхон цэвэрлэгээ одоо тэр эвдрэл гэмтлийн одоо засварлаад явах ийм одоо чигтэй байвал зүгээр юм уу гэж одоо гурвалсан гэрээ хийгээд ингэж явал зүгээр юм уу гэж бодож байгаа. А гэр хороолол баригдсан байгаа тоглоомын талбайг болохоор багийн ажлын алба одоо хотгочлуулах газартаа ингэж бас гурвалсан гэрээ хийгээд одоо багийн ажлын алба одоо нэг хариуцлага одоо энэ одоо эвдрэл гэмтэл гарах юм бол хотгочлуулах руугаа яриад ингэж явбал бол шаштай зүгээр юм уу гэж бодож байна. Тэгээд бид нар одоо энэ саяны үзлэг шалгалтаар өдрсөн одоо эвдрэл гэмтэл зөрчил энэ асуудлуудыг одоо бид нар хотгочлуулах газарт одоо айл ал тоглоомын талбайд ямар хэмжээний гэмтэл гарсан байноу гэдгийг засварлуулахар бид нар хотгочлуулах газарт одоо хөргүүлэхэд бэлэн болсон байж байгаа. За Баян Өндөр сумаас бол одоо хөрөнгө гаргаад төсөв гаргаад хийдэг тоглоомынхаа талбаанууд дээр бол хөрөнгөө гаргаад гүйцэтгэгчийн тодруулаад ингэж явдаг тийм ээ. Хаана ямар хэрэгцээ байна гэдгийг тодорхойлоод ингэж явдаг. За гэтэл 102 ширхэг тоглоомын талбай Орхон аймгийн хэмжээнд үүсцэн байх шүү дээ, тийм ээ, бий болчихсон байна гэсэн үг. Тэгээ энийг буцаагаад одоо эвдрэл гэмтэл төр гарсан зүйлээг нь засч сэлбэхэд
хотгочлуулах газар өнөөдөр төсөв байна уу? Яг энийг гурван гэрээгээр хариуцсан үүрэг нь юу байгаа вэ? Гурван байгууллагууд бол одоо хяналт гэдэг юм. Тэгээд тэнд дээр тухайн одоо ямар гэмтрэлүүд гарсан байна те. Энэ дээр бас нэг одоо гэрээнд үндэслэн журам одоо заалтууд бас байгаа хэл та. Гэтэе энэ гэрээ яг хэрэгжиж хүрсэн дээр бууж чадчихна уу? За хотгочлуулах газар бол одоо 2014 оноос хойш 8-гийн олон нийтийн орон нутгийн төсөв хөрөнгө оруулалт хийгдсэн тогтоомын талбаруудын ашиглалт хамгаалт дээр манайх ажиллаж байгаа. За 2016 оны байдлаар бол манай байгууллага нийт давхцсан цагаар 35 ширхэг хүүхдийн тогтоомын талбайд засвар үйлчилгээ хийсэн байна. 2017 он гарсаар эхний 9 сарын байдлаар одоо энэ тоо маань бүр 82 ширхэг төрсэн байна давхцсан цагаар. 82. Тэгэхээр 17 онд бол манай отогчлуулах газарт бол яг энэ хүүхдийн тоглоомын засвар үйлчлэхэнд зориулж төсөв бол байхгүй байгаа. Цэвэр манай одоо отогчлуулах газар өөрсдийнхөө нөөц бололцоогоор өөрсдийнхөө одоо дотоод боломжоор одоо энэ давхарсан тоогоор 82 удаагийн жижиг том гэсэн заслуудыг засваруудыг одоо хийгээд ирээ явж байна. Тэгэхээр цаашдаа бол одоо яалтчгүй энэ дэр бол хүүхдийн тоглоомын талбай нь ирээдүйн багчуудынхаа одоо цэвэр тогтоо орчинд тоглож хүмүүжэхэд нь одоо энэ тоглоомын талбайд бол хөрөнгө оруулалт бол зайлшгүй шаардлагатай засвар үйлчлэгэнд. Тэгэхээр энэ 18 он гараад бол энэ шийдэгдэх хаа гэж бодож байна. За засвар үйлчлэгийг бол өөрсдийн хэмжээнд нөөц бололцоо ашиглаад хийдэг. Суусан төвчтийн албатай үед одоо хамгийн гол нь аймаг орон нутгийн төсөв гаргаад энэ тоглоомын талбайг бариад өгчлөө. За төвчлөөс ямар нэгэн хэмжээний эвдрэл гэмтлийн их баг хэлтгүү бас засч залруулаад явах хэмжээний ажлыг бас ингээд хариуцаа явж байна. За гэтэл яг орон сууцны одоо тэр амьдарч байгаа оршин суугчдын хувьд тэр тоглоомын талбайг арчлаад хамгаалаад явах хэмжээнд сүүхүүд ямар ажил хийж байна вэ? Төсвийн мөнгөөр одоо ингээд хийгд хүчлээ шүү дээ хамгийн гол нь тийм ээ. Тэгэхээр энэ дээр хамгаалт тэг хариуцлагын юуг одоо сүүхүүд мань яаж явуулж байна? Ер нь хүүхдийн тоглоомын талбай барьж байгуулж байна гэдэг маань иргэдийн санал хүсэлтээр тийм ээ хийгдэж байгаа ажил шүү дээ. Иргэн зориулсан тэр иргэдийн одоо хүүхэд зориулсан ч гэдэг юм тийм ээ. Аа тэгэл нас насны онцлогоор нь ингээд байгуулад явах юм шийдлүүд бид нар саналаа ингээд хэлдэг. Тэгээд иргэд тавцуутай амьдрах орчныг бүрдүүлэх гол зорилго нь очиж шүү дээ тийм ээ. Тэгээд ганцхан хүүхдийн тоглоомч гэхгүй тэр чиргэжүүлэлтийн дарамт төхөөрөмжүүд энд багтж байгаа. Энд ахмадууд маань ч гэсэн одоо хөдөлгөөний бас хөдөлгөөнтэй байх тийм ээ. Ийм байдлаар энийг ашиглаж байгаа гол хүмүүс нь хин бэ гэхээр манай өмчлөгчд. Аа гэтэл барьж байгуулж байгаа нь бол өмчлөгчдийн хүсэлтээр барьж байгуулж байгаа. Тэ мэ? Аа тэгэхээр өөрснөө хүсэлтээр гаргаад манай гадна тогтоомын талбай хэрэгтэй байна гэдээ ингээд тэгээд тэр сумын хөгжлийн санч байт юм орон нутгийн төсвийн хөрөнгөөр бариад өгсөн юм барьж байгуулсан юм аа. Тэгээд дараа нь ашиглалтын одоо засвар үйлчилгээгийн өөр хүн өөр газар хариуцаад ингээд явдаг төр дэргэдээ нэг ваахан хүүхдийн тоглоомын талбайтай өмчтөө энэ асуудлыг би олон жил одоо энэ буруу зүйлээ гэж шүүмжилж ирсэн. Ягаад гэвэл өмчлөгч өөрөө хүссэн бол тэр хүүхдийн тоглоомын талбайгаа айта одоо цэвэр цэмцгэр олон жилийн насжилтаа авч явахын тулд урд удаа хугацаанд үр хүүхдүүдийн хөдөлөө авч явах энд бол өмчлөгчд хариуцлах хүлээх хэрэгтэй. Энэ бол би өөрөө хийж байгаа ажлынхаа эсрэг яриад байгаа байхгүй тийм ээ. А болдог бол хөрөнгө зарцуулагдах юм чинь ерсиг биднээс хол байгаль гэж бодоод байна. Тэгээд ч нөгөө утагчлах манай өмч байх хэрэгтэй гэдээ аваад ингээд яваад харин бид нар баярлаад байдаг. Энд гурвалсан гэрээгээд сая ярьлаа шүү дээ. Энэ болохоор их учир дутагдaltaа. Сөөх бол зөвхөн харах үүрэгтэй. Тэгээд харна гэдэг маань өнөөдөр салаад унтсан байхад нь мэдээлэл томжуулах л үүрэгтэй. Аа энэ ингэжлээ шүү гэдгийг. Одоо ингэсэн байх шүү гэд хотгочлуулах руу гэлдэг. Гэтэл хотгочлуулах одоо энддээс нэг юм авч ирээд одоо засхна л дээ. Тийм ээ. Аа сум дээрээс нь яналт тавьдаг. За 100 хэдэн тоглоомын талбай байх шүү. Тэдний чинь 11 гэсэн байх шүү. Өөр сум яаж хэн яах ч чадахгүй тийм ээ. Ийм байдалтай байгаад байгаа. Тэгэхээр энийг ер нь цааштай яах юм гэхээр энэ өмчлөгчд өөрсдөө авах хэрэгтэй. Манайх одоо энэ чиглэлээр орон нутгийн өмчд хүсэлтэй албан тоотор хөргөлцсөн байна. Энэ өнөөдөр гарц гэж ярьж байгаа учраас би яриад байгаа шүү дээ, тийм ээ.
Тэгээд ямар гарц юм гэдгийг яриад байна тийм. Тийм сөөх өнөдр тийм одоо өчтөчнөө тогтоомын толбаа бүх юмыг аваад явах өмч хөрөнгө юутай хөрөнгө мөнгөтэй газар уу гэвэл үгүй. Чадамжгүй. А тэгэхээр өмчлөгчд өнөдр тэр тогтоомын талбаа бидэн зориулсан гэдэг утгаар нь зүгээр сард нэг 500 төгрөгийн өрөмтөл бий болох нэг өмчлөгч өрөөс. Энэ саналыг бид нар өмчлөгчтэйгээ ярья гэж. Өмчлөгчтэйгээ яриа за танаагадаа ийм тогтоомын талбаа 400 сая төгрөгийг хий гэдэг үгцөө. Энийг бид нар урт удаа хугацаанд ингээд авч явах хэрэгтэй. Эвдэрсэн хэмгэсэн ийм зүйлүүд байна. Тэгэхээр энэ дээр өмчлөх тутам сард нэг одоо 500 төгрөг өгөө. Бидний авч байгаа нэг 8000 төгрөг бол 3500 цэвэрлэгчд очдог тодорхой. 700 төгрөг нь одоо тэр гэрэлтүүлэх цахилгаандаа явдаг. Тэгээд 4200 төгрөгөнд тийш явцдаг. 4000 төгрөг нь үлддэг шүү дээ. 4000 төгрөгөөр бид нар үйл ажиллагаа явуулж байгаа. А тэгвэл 500 төгрөг аваад иргэн болгоноос 300 өмчлөгчтэй сөөх 150,000 төгрөг сард хүрэнтэл бий болно. Энийг тусгай дансанд төвлөрүүлээд 12 сарын хугацаанд нөгөөтгч нь нэг болох юм. А ингээд одоо тэр засвар үйлчлэгийнх нь зардал гаргаж аваад тэр тогтоомын талбайг л одоо тэр 500 төгрөгнөөс хүрэнтэлүүлсэн тэрүүгээр засварладаг ийм систем шилжээ. Тэгэхгүй бол нэг нь хардаг, мэдээлдэг, нөгөө нь хяндаг, яналт тавьдаг. Энэ өмчийг эзэмжүүлнэ гэдэг юм л энэ шүү дээ. Та нарын үсэлтээр хийж өгсөн та нар одоо энийгээ эзэн болоод аваад явуулдаг. Тэгээ цаашдаа аймгийн засагт аргын мөрийн хөтөлбөрт бас орсон энэ орон сууцны байрны дотор мөн гэр оролт, хүүхдийн тоглоомын талбай, зэрэг зүйлтийн тоног төхөөрөмжийг одоо байгуулах ийм ажлын юу байгаа шүү дээ. Дэд хөтөлбөр батлагдсан. А энэ ажлын хэсэгт бид нар орж сөөх орж ажилласан. Тэгтээ ч гэсэн бид нар ийм саналыг тавьж байгаа. Ер нь барьж байгуулж өгсөн эзэнт нь өмчийн өгөө. Энэ гурвсан гэрээний хугацаа ер нь эдгээр хугацаатай хийгдсэн гэрээ юм бэ? Хэрэгжилт ер нь өнөөдөр яг ямар байна вэ? Яг гурвсан гэрээ маань одоо энэ тухайн байгууллагууд дээр учир тутагталтаа гэдэг нь бол тасаа хилчлээ шүү дээ тий. Одоо цаашд энэ гэрээгээр явах хэрэгтэй юу эсвэл юу гэх юм. Олзоо бол зүгээр нөгөө харах. Мэдээл хүүргээ бол гүйцэтгэл явж байгаа. За энэ гэрээ. За нөгөө эрдэм зөөлөвч налг болчлаа, отогчлуулах газраа гэд. Тэнд тийм юм салчлаа, саксны шийтний цагираг нь унтсан байна гэд. Ингээд. А тэгээ ирэхгүй болохоор өөрснөө гагнаж байгаа. Засварлаж байгаа. Сөөх бол ганцхан харах хүүрэг өнөөдөр гүйцэтгэл байхгүй байна. Ер нь өөрийнхөө өөрийнхөө хэмжээнд хийх юм а хийгээд ингээд явж байгаа. А хотгоцлох маань сая хэллээ тийм ээ хөрөнгө мөнгө байхгүй учраас төдийлөн бас нэг үр дүнд хүрэхгүй 80 гэдэг нэг төрхий газар байна. Тэгэхээр энэ маань яг тэр гүлэх үүргийнхээ хувьд бол явж байгаа. Процесс явж байгаа. Процесс явж байгаа гэхдээ хангалтгүй байна. Бага. Зарим нь манай сөхүүдийн дунд зүгээр одоо хүүхдийн тоглоомын талбай их айтаахан барьж байгуулж өгсөн энийг нь харж хамгаалахын тулд зөвхөн тэр хүүхдийн тоглоомын талбай руугаа чиглүүлээд камер зөвлөлдсөн юм сөөхөт бол байна. Энэ бол бас их зөв шиг. Тийм энэ бол бид нар харж хамгаалах үүргээ гүйцэтгэхийн тулд одоо тэр камер дараа нь эндээс хүн эвдлээ. Ер нь өнөөдөр ухамсарын асуудал шүү дээ. Хариуцлага. Тийм зарим нь эндээс хэрэгтэй юм аваад явна. Зэрэг зүйлтийн төхөөрөмж өнөөдөр энэ аюулгүй цэцлэнгийн газрууд дээр байж байгаа нэг утга. Уулаад аваа хэрчээ. Холгоод авдаг тийм. Тэр бол байж байгаа шүү дээ. Тийм учраас бид нар яг камержуулаад ингээд эхлээд явж байгаа эхлэл бол байна. Одоо яг хотгоцлох газрын өмчт явж гинүү. Хотын тоглоомд өмчт бол аймгийн хэмжээнд одоо 30 хүүхдийн тоглоомын талбай байна. Нэг мөнгөнд нь бол тэр бүм 800 гаруй сая төгрөгийн. Нэг тэр бүм. Тий. Хөрөнгө оруулалтаар хийсэн хүүхдийн тоглоомын талбайнууд байна. За тэгээд бас энэ дээр бас их сайн ярилцах хэрэгтэй юм л да. Энэ гурвансан гэрээг баян дүр сумсөх тогшуулах газар гэсэн хамтарсан гурвалсан гэрээ сая хавар бас бид нар шинжилээ гэж хоорондоо уулзалтаж бас хуралдаад ерөнхийдөө ярилцаа тэгээд одоогийн байдлаар үүд түнд хүрээгүй байна. Тэгээд цаашдаа энийг улам дахиж ярилцаа энийгээ гэрээгээ сайжруулад энэ дэр бас нэг юм яг хэрэгтэй. Сөөхүүдэд очлоо гэж бодоход энэ дэр тэр засвар үйлчлэгийг хийхдэг боловсон хүчин тоног хөрөмж тийм ээ тэр юмнууд нь хэр хөвөлцөөтэй байх үлээ гэдэг бид нар бас сайн шийдэж эн тал дээр мэжлэн хагалтал хандх хэрэгтэй байгаа. Төлөв яах вэ? Тэгэхээр нөгөө хамгийн гол нь засвар үйлчлэгийг хариуцах тухайн сөөх маань
өөрөө одоо яг энэ жилийн ямар нэгэн дахиад нэг мэрэгчлэлтэн ч юм ажиллуулах шаардлагатай. Заашгүй шаардлагатай байна тийм байна тийм. Тэгэхээр энэ гэрээ маань бас их учир сутагдталтай олчих гэдэг. Одоо тэгээд энэ 1 тэрбум 800 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар хийгдчихсэн байгаа аймгийн хэмжээнд 30 гаруй тоглоомын юм талбай амжилттай өмчийн бүртгэлтэй байна гэсэн үг шүү дээ тийм ээ. Тэгэхээр эдгээрээс жилдээ хэд орчим төгрөгний зардлын одоо засвар үйлчлэгийн хэвдрэлгийн тал гардаг гэсэн үг. За 17 оны байдлаар бол одоо манайх өөрсдөө энд одоо төсөв гаргацсан байна л да. Энд нэг 9 ширхэг зайлшгүй шаарлалтад 9 ширхэг тоглоомын талбайд одоо засварлах шаарлалтад бараа бүтээгдэхүүн материалын энэ юу гаргаад үнийн нүгэнд гаргаад ингээд яц энэ дээр бол 15 орчим сая төгрөгний засвар үйлчлэгээ хийгдэх шаарлалт байгаа. Зөвхөн одоо энэ тэн алга ус одоо тэр ирзэн савлуур тэмээ одоо энэ хүүхдийн тоглоомын талбаар яасан тэр алга ус өвдөрсөнүүдийг одоо ингэ засаж яахад ийм хэмжээний хөрөнгө мөнгө шаардлагатай байна гэдэг одоо манайх нэг дэш аймаг суманд бол танилцуулсан байна. Тэгээд энэ нарийвчилсан тийм байна. Төсвөө гаргаад танилцуулсан байна. 15 сая төгрөгөөр бол ихэнх хэвдрэл гэмтлийг бол тийм том хэвдрэл гэмтэлтэй газар юмуд бол а бус жижиг газрууд бол манайх өөрсдөх нөөц болцоо засаал явчих. Тэгэхээр энэ 15 сая төгрөгөнд хийгдэж байгаа засвар үйлчлэгээ манай нийтлэг гарч байгаа эвдэрлүүд нь юу байх юм бэ? Нийтлэг гарч байгаа эвдэрлүүд нь бол одоо тэр гав ягдар гэлээ. Зарим юм нь одоо хүчээр албаар салгаж авч явдаг тийм ээ. Тэр ялангуяа тэр ирзэн автонгууд одоо маш их алга болчихно. Энийг одоо яагаад зөөлөвчөд хаана юмд ашигладаг одоо манай ерөөсөө нэг шин босоод ирэхэд байхгүй болсон баг чишээ тийм ээ. Тэгээ ийм төрлийн дийлэх нь бол нэг юмрх үүтэй байгаа. Одоо Баян Өндөр сумаас хяналтыг тавьдаг гэж байна шүү дээ. Тэгэхээр зарим сүүхүүдээр бол ингээд камер байршуулчлаа гэж. Энэ бол бас нэг тий орчин сүүхчд маань оо сүүхүүрөө дамжуулаад өөрсдийнхөө тэр аюулгүй одоо тий хүүхдүүдэд тоглуулах орчноо хамгаалж байна. Бас хулгайд алдахнаас сэргийлж гэдэг юм уу? Эсвэл одоо тэнд ямар нэгэн асуудал үүслэх гэхэд эргээд камер жуултараа ингээд харах боломжтой болчлоо шүү дээ. Тэр ийм сүүхүүдийн одоо мэдээллүүд юу гэдэг юм уу? Ер нь юмнууд нь танд танаа дээр ер нь ирж нэгтгэдэггүй. Нэгтгэдэлгүй яах вэ? Хичнээн газар камертай байна одоо яг. Ер нь бол одоо ийм л байна л да. Одоо иргэдтэй хэлэхэд ер нь энэ тоглоомын талбай гэж бид нар за энэ тоглоомлоо бид нар энэ дэвэч барьчих гэж бид нар чилд өөртөө санаачлахаар барьдаг байхгүй юу? Ер нь одоо орон нутгийн хөгжлийн сангаар одоо 2016, 17, 18 онд гэдэг ингээд жил дараалан хаана юу шаардлагатай байна гэдэг иргэдээсээ аваад саналыг наваад эренбилж байгаа. За тэгжээд л одоо Соот багаас 6.18-нд энд одоо нэг тоглоомын талбай одоо шаардлагатай байна гэд ингээд нэгээр гараад ирдэг. Тэгэхээр энэ нөхцөлд бид нар тэнд нөгөө хөрөнгө оруулалтаа хийгээд тендер зарлаад ингээд тоглоомын талбайг нь бариад өгдөг. А тэгэхээр тэр иргэд маань одоо нэгэнтээ одоо энд бид нарт энд тоглоомын талбай шаардлагатай байна гэж саналаа өгсөн учраас тухайн одоо тэр бариад өгсөн юм их хамгаалах одоо иргэдийн хариуцлага ухамсарлал маш их хэрэгтэй байгаа байхгүй. Иргэд өөрснөө хөөхтүүдтэй одоо энэ тоглоомын талбайгаа минь нөхө хайрлаарай, хамгаалаарай гэдэг одоо нөх хүүхдүүдтэй илгээр манай одоо манай шанд баг дээр гэтгэд намайг ажиллаж байх үед бол тэнд төөрхөн хүүхдүүдийн бүлгэм гээд байгуулад тэр хүүхдүүд маань одоо тоглоом хадлбаг хайрлаад наатхаа одоо энд ингэж болохгүй ахаа их ч энд сууж арх уу тамиг хэрглэж болохгүй гэдээ ингээд арчлаад хамгаалдаг юм хөрхөн хүүхдийн бүлгэм байсан. Энэ метр одоо ингээд гэр хороолт одоо тийм жижиг жишгээр л одоо гэр хороолт бүлэг хөршийн холбоо хариуцаад аваад ажилтдаг юм уу? Одоо эднэрийг одоо ингээд нэг цаохан ингээд урамшуулах мэнхтэй зэмл одоо төрөөс бас тавиад өгчүүл иргэд бас өөрснөө тэрийг хамгаалах тал дээр хариуцлах та өөр хүүхдтэй хэлж өөрснөөс энэ дээр бас анхаарлаа тавьчихсан бол энэ тоглоомын талбай бол манай хас хөрөнгө оруулалтаар хийгээл ахтаа одоо боломжтой л байгаа юм да. Хамгийн гол нь нэг камер жуултаар ингээ илрүүлсэн тийм юу байна оо одоо камер жуултаар яг одоо илрүүлсэн манай тэр энэ камер жуултаар одоо илрүүлээд энэ 10-аад тоглоомын талбай эвдэрсэн байж байгаа. Одоо эндээс манай тэр камер тавиад одоо энэ тоглоомын талбайг эндээс ингэсэн байна гэсэн мэдээлэлдик бол одоохондоо манай суманд өгөгдөг байгаа. Сууц өмцөгтэй холбоодууд бол яг нэгдсэн мэдээг аваад одоо ерөнхий захиралтай өгөөд тэгээ манай дээр одоо сар сард хийсэн ажлын мэдээлэл нэрдэг. Энд дээр бол одоо камер тавиад им жүжиг илрүүлдэг гэсэн юм бол одоо хан дээр үгүй байх тий. Тэгэхээр энэ камер жуултыг бол улам илүү сайжруулах бас нэг шаардлага байгаа юм шүү. Тий. Ер нь тэнд дээр ер нь одоо камер жуултаар дамжуулаад ингээд төвчлөө илрүүлсэн гэдэг юм уу? Хичнээн газар санаачлахаараа им камер тавьсан байна. За камерыг бол бид нар байн гараа суухгүй шүү дээ тийм ээ. Тэгээ тэр маань 7 хоног юм уу нэг 10 хоног бичдэг арилдаг хүчин чадлаасаа шилтгаалаад зүгээр
Явган хүний замын автан бага өрийн машинтай ирээд зөөвөөд зөөвөрлөөд машин дотроо оруулаад зөөгөөд явж байгаа бичлэгийн бидний аваад цагдаад өгчөөс болж авчихсан тохиолдол байна. За. Одоо тэр хөөрхөн гүнж цэцэрлэгийн эндээс дахиад бас хавтан бүр портер машинд очиад бид нар бас камер дээрээ зураг мургийн аваад цагдаа авч ирээд өгчөөсөн тийм тохиолдол байна. Тэгэл нөгөө дандаа эн чинь шүн хулгай явдаг болохоор чинь хэцүү тийм ээ. Ороод нэг юм алга болсон байвал очиход камераа шүүдэг. Ийм юмнууд бол байгаа. Гэтэ манад одоо сүүлийн үед баригдсан хорооллууд бүгдээрээ камертай. Камерчлалтыг стандартчлалт хийж авч байгаа биднээс хүлээл. Одоо хуучин орон сууцнд ажиллаж байгаа сууц эмчлэгчтэй холбоодоос Баян, Цагаан шуут, Эвдөрөө, Батмаарг, тэгээ Урхаачин гэдэг энэ сөөхөд камертай. Өөр тоглоомдоо зориулаад яг тоглоомоо хардаг камер хүртэл тавьсан байна. Нэгдүгээрт бид нар чинь нөгөө иргэдэд өмч хөрөнгө хадаа харанхуу янз бүрийн орчинд тавигдж байгаа машин хэрэг хажуугаар нь ухтаж үргээд өнгөрчдөг ч гэдэг юм уу тийм ээ. Тийм аргаан бол тасардаг шүү дээ тийм. Тэгж гарч байгаас гадна тэр тоглоомын талбай одоо нөгөө харж амтах үүрэг хүлээсэн тэр үүргийнхээ дагуу бид нар тоглоомын талбаар үйл хэлүүлээд ганц нэг камеруудаа зооцсон гэж байж байна. 18 онд юу ямар төлөвлөгөөтэй ажиллаж байна вэ? За сая гаан үе дараг бол хэллээ шүү дээ. Бид нар өмчлөгч буюу орсон сувгчдад энийг одоо ер нь хариуцуулж эзэмжүүлэх зүйтэй юм а гэж байна. За Баян өндөр сум бол бас энэ асуудалд харин өөр байр суурьтай байна. Хотгочлуулах бас өөр байр суурьтай. Тэгэхээр одоо 18 оны магадгүй ажил дээр юу яригдаж байгаа вэ? Хүчин толомыг бүр нэг эзэмжүүлээд хариуцлагыг нэмэгдүүлэх дээр байнга ингээл төсөөс мөнгө гаргаал ингээд ах хэцүү. А дээр нь сая бол хэллээ штэ буян нэмэх инженер 30 тоглоомын талбай бол аль бие усар ингээд яг өмчөд бүртгэлтэй явж идэг. За гитлинд 102 тоглоом бүртгэгдсэн. Энэ нь бол мэдээж нөгөө их хурлын гишүүдийн юугаар бас олон улсын байгууллагач гэдэг юм уу юм бусад хэлбрээр хийгдсэн. Энэ тоглоомын талбайнууд бол одоо ингээд бас тетэнд зориулаад шууд төсөө гаргаад засч сэлбэд явах боломжгүй тий. Тэгэхээр энэ тоглоомуудын доо бид нар энэ бодож байгаа юм. Одоо ингээ манайхаас эхний ээлжинд бол одоо ингээ үзлэг тооллогыг явуулчихлаа тий. Одоо энийг чааш нь одоо хатгчлах газар бол одоо хариуцсан тоглоомын талбай, одоо 30 тоглоомын талбай байна. Одоо энэ 17 онд хийгдсэн 5 тоглоомын талбай одоо ингээ очих нь баг. Ингээ 35 тоглоомын талбай хариуцсан явах баг. А цаана нь үлдсэн байгаа тоглоомнууд одоо хүүхэд тоглож болохоор байна уу? Стандартаар стандартаар хангаж ийн үү энэ хүүхэд одоо аюулгүй эрүүл орчинд тоглох ёстой шүү дээ тийм ээ одоо үзөөргүй эрмэггүй тийм одоо энэ хүүхэд гэмтэхгүй ийм тоглоом байж чадж ийн үү ерөө байхгүй бол одоо буулгаж авах энэ ажлууд их энэ одоо үлдсэн тоглоомуд дээр бид нар үзээд одоо шалгалт явуулна манай баян өндөр сумаас одоо багуудын ажлын албатаа нэлээд тэгээд энэ тоглоомнууд манай одоо шаардлага хангаж байвал тэрийг одоо тэр багтаа ярилцаад бүлэг хөрши хар болд нь хариуцуулах юм уу тухайн баг нь хариуцаад явах юм уу ингээд эзэмжүүлээд хариуцуулаад явна а шаардлага хангахгүй нэг нь бол бид нар холбогдох байгууллагатай одоо анхаанаас хийсэн бэ нүтер хүмүүстэй нь холбогдчиход буулгуулах ийм арга хэмжээл авахар ажиллаж байна. Та сая яг зөв эв зүйлийг бас хэллээ л дээ нөгөө стандарт хангахгүй газар бас барьчихсан тохиолдолд биш үү те хүмүүсийн санаачлагаар ийм ажиллаар тийм одоо зориултаар гэл ингэ хийдэг. Гэтэл замын одоо наахан тал түүхийн тоглоомын талбай байж байгаа жишээний солон захруу хэрэгдэг те. Эсвэл энэ бол бас нэлийн шүүмжил дагуулж исэн. А хогийн цэгийн ойролцоо одоо яг ийм бас тоглоомын талбай байршуулсан байх жишээний энэ асуудлыг бас хүндэс сурчлаг бичижсэн л та. Тэгэхээр яг энийг бас цэцлэх бас цаг ирсэн байгаа тийм ээ. Ер нь бол хүүхдийн тоглоомын талбай автозамаас хол автозамаас одоо 40 м хол автозамаас нэлээд хол байх автомашины зогсоолоос хол байх гэт хүүхэд ямар ч гэсэн аюулгүй одоо тий эрүүл мэндэд нь хохирлгүй одоо янз бүрийн хэмээм бод зороогүй гэл бид нар аль болохоор энэ шаардлагыг 13 оны нөгөө хөрөнгө оруулалтаар хийгдэж байгаа тоглоомынхаа талбай дээр нь бол бид нар тавьж ажиллаж байгаа тий тэгэхээр одоо тэр урд нь одоо олон жилийн өмнө хийгдсэн энэ тоглоомын талбайнууд дээр бол бид нар энэ дээр арга хэмжээ авах 18 онд л энэ ажил нэлээд 18 онд нэлээд сайн явагдсан. Энэ ерөнхийдөө энэ тоглоомын талбаануудыг бүгдийг нь одоо нэлийн хариуцлагатай хэлсэн ч үүлэх арга хэмжээ зөвхөн байгуулна да. Аа. За хайрлаа. Буян нэмэх инженерээ. Миний хувьд бол одоо ялангуяа энэ гэр оролт байгаа бүх тоглоомын талбаануудыг 18 онд бол эзэн зүйлэх зайлшгүй шаарлагтай байна. Цэгцлэх байна. Цэгцлэх шаарлагтай байна. Тэгээд тэр гавыг дарга хэлдгэр одоо тэр камерчлалт бол ер нь
хүүхдийн тоглоомын талбаар харуулж камерчлуулт байх зайлшгүй шаардлагатай. Энэ чинь бол хүүхдийн аюулгүй байдал. Бас одоо энэ чинь энэ янз бүрийн хүүхдийн хэрэг түүгэх гарч ин тэмээ одоо нэг юм чинь бас янз бүрийн аюултай юм сонсох чинь. Тэгэхээр энд тоглоомын талбаад зайлшгүй камерчлуулт шаардлагатай. Тэгээд тэр камерчлуултыг одоо тэр ялангуяа гэр оролтын тэр баг нь хариуцах юм уу? Эсвэл тэр хавийн одоо иргэдийн бүлэг гаргаж тийм ээ? Хариуцах хамгаалдаг юм уу? Энэ нь бол зайлшгүй хэрэгдэх шаардлагатай л ажил уу? Тийм. Одоо ингээд яг бид нар 1 тэрбум 800 сая төгрөг магадгүй энэ жил хийгдсэнтэйгээ нийлээд ихэд болох нь бараг 2 тэрбум төгрөгөөр төглөө шүү дээ, тийм. Энэ их хөрөнгийн хэмжээтэйгээр ингээд тоглоомын талбайг байршуулж өгөөд өгдөг. Энэ дээр тавих хамгийн гол хяналт бол энэ камер бол хамгийн ихээр туслах нэг боломж нь байгаа дээ шүү дээ. Хүн байн гараа цуугаад байх хэцүү учраас. Тэгэхээр энэ дээр бол бас баян өндөрсөн одоо ингээд хамтраад бол энэ камерчлуултыг нэгцэн журмаар хийх бол шаардлага бас нэгдүгээрт байгаа юм байна. За хоёрдугаарт одоо яг бүр бүрэн эзэмжүүлээд хариуцлагатай байхын тулд хиний оролцоо чухал вэ гэдгийг одоо тэнд тоглоомын талбай дээр аригталт болж ийн гэж юм тийм ээ. Тэнд одоо бас хүүхдүүдийн тоглох орчноос иргэд одоо хүмсэлж штэ тийм ээ нэг осонда. Тэгээд тэнд эвдрэл гинтлийг тэр хүүхдүүд биш иргэдийн оролцоотойгоо бас бий болгоод байгаа юмнууд харагдаад байгаа л та. Энд дээр сөөх нэгдүгээр хүүхдийн аюулгүй байдлыг хангасан тийм юу байх хэрэгтэй. Хэлсний талбай энд ингээд байж хахад хажууд нь одоо нэг том хүүхдүүд олдог хурд иргэдэг юм тийм байгаад байгаа байхгүй. Нөгөө хэлсэн дээр мөлтөгчөөс хүүхд нь очоод гараа гийчих юм бол яах вэ тийм ээ. Тэгэхээр тэр бага насны хүүхэд одоо энд ингээд тоглож болно аа гэдэг. Эцэгчүүд нь аваад хараа хяналтанд ор байдаг. Тэгээд өөр одоо тодорхой хэмжээний насны хүүхдүүд зориулсан юм. Ийм одоо манай дээр байгаа цааглах хэрэгтэй гэж юу? Манай дээр байгаа одоо энэ эн тэнгүү тавьсан тоглоомын тал тоглоомод бол ерөөсөө нэг 0-3 насны хүүхэд тоглохоор л юм байгаад байгаа байхгүй юу? Зарим нь штэ. Одоо нөгөө сүүлийн үед хийгдснүүдээс арай өөр. А тэгээд ер нь бас нэг 3-аас дээш насны хүүхдүүд хаана очиж их тоглох сонирхолтой байна. Энэ шинэ утхны төгөлийн одоо хийсэн тоглоомч гэдэг юм чи бүр ялгарсан тэнд. Тэгэхээр яг тийм одоо насны онцлог төгссөн байдлаар а тэр нэг сагсны талбай хүмүүс тоглодог нүүр тийм ийм байдлаар л одоо зохион байгуулах хэрэгтэй байна нэгдүгээрт. Хоёрдугаарт мэдээж одоо харуул хамгаалалт бол зайлшгүй хэрэгтэй. Энийг камержуулах ажлыг зөвөр одоо бид нар бол саналаа өргүүлсэн байна. Хэн дөгч эзэмжүүлэх нь бол одоо тэр хөрөнгө эзний шийдэх асуудал тийм ээ. Хөрөнгө эзэн хин болоод байна. Хөрөнгө эзэн өнөөдөр би орон нутгийн өмчийн ял байгаа. Тэр өмчд бүртгэлтэй 1.8 тэрбумаас ч илүү юм тэнд бүртгэлтэй байж байгаа шүү дээ. Тэгэхээр өмчийн албанд манайх саналаа өргүүлсэн. Бид нар өмчлөгчтэйгээ ярих юм а ярий. Манад хэрэг хүрээд ирэх юм бол та бүхэн нэг 5-500 төгрөг нэмээш үү. Бид нар хүүхдийн чинь сайн сайхны төлөө ингэ хийнэ гэдэг юм аа. Ингээд тал талаас нь анхаарад явбал бол болохгүй юм байхгүй ээ гэж бодож байгаа юм. Ер нь тэгээд өмч эзэндээ юм ер нь эзэндээ ойрхон байвал хараа хяналт сайтай байдаг. Эзнээсээ холдсон байвал одоо тэр асуудал өөр байдаг тийм ээ. Тэгэхээр ер нь дундаа өмчтэй байдаг асуудлыг өнөөдөр сууц өмчлөгчтэй холбоод шийдвэрлэж штэ тий. Хүн дундаа өмчтэй тэр дундынхаа өмчлөлийн төлөө яаж ажиллах ёстой вэ гэхээр. Тэгэхээр тэр иргэдэд зориулаад өгсөн хүүхдийн тоглоомын талбай бол бас тэр хүмүүсийн дундын юм байх хэрэгтэй. Тийм учраас хөрөнгө оруулалтаа өөрснөө хийгээд зөөхөн тэрнийг аваад явах боломжийн бол одоо нэгдүгээр төрөө сангаж өгөх хэрэгтэй. Даа нар эзэнтэй бай. Энэ эзэн чи бай гэдэг юм албан ёсоор хэлээд. Тэгэд нэг тоглоом барьцдаг дараа нь төсвөөс нөгөө татвар төлөгчдийн мөнгнөөс яваад идэг, яваад идэг. Засна гээл хэдэн сая төгрөг ингээл явдаг. Тийм шаардлага байхгүй. Та нар над юм чинь бид нар 40 саяар гэж өгсөн. Та нар наатаа одоо ингээд цаашдаа аваад яв. А хуучраад бүр айтаахан ингээд гамнаад цаг үеэр шалгуураар нөгөөтх нь шаардлага хангахгүй болоод сайн харж амдаад явсан байвал нь түр дахиад тэрний тэр орчин үеийн шаардлага тохирсон тоглоомор нь солиод өгчдөг тийм гэрээ байгуулад явах хэрэгтэй байхгүй. Мэдээж одоо хийсэн энэ 4-5 жилийн өмнө хийсэн тоглоом одоо гологдоод эхэлнэ. 18 онд тоглоом нөгөө нэг шинжлэгдэл хийхээр тэр газар гологдоод эхэлж байгаа байхгүй. Тэгэхээр хамаагүй 20 жил тэр тоглоом 20 ч байдг юм уу 15 жил ч байдг юм уу эвдрэл гимтэлгүй маш сайн аваад явцсан
тэр байгууллагын тэр тоглоом нь бол шинжилж өгөх үүргийнүүд төр хүлээнэ гэдэг ингээд ягаад хүч юм бэл иргэдд дараагийн тэр шин юмыг тосч авахын тулд одоо маш эрчимтэй ажиллана гэсэн ийм л юм байгаа байхгүй. Тэгэхээр 18 онд одоо бид нар зүгээр эзэн болъё гэдэг саналаа бол өргүүлсэн иргэдтэйгээ ярив. Тэгээд асуудлаа шийднэ гэж бодож байгаа. Ерөөсөө ганц байж болох гарц бол ерөөсөө л иргэд өөрснөө хариуцах. Иргэд өөрснөө хариуцна гэдэг нь иргэний байгууллага, бид нар өмчлөгчдийн байгууллага сөөх аваад явах юм гарч юм болов гэж би харж байгаа. Тэгэхээр бас нэг талдаа асуудал 100% шийдэгдэх үү гэдэг бас нэг асуулт гарч ирээд байна шүү дээ. Сөөх дэрэгдээ болсон өвчний чадвартай чадах уу? За оршин суугчид одоо тэр 504-ийнхаа хураамт татрыг байнга өгөөдэй чадах уу? Тэр өгж байгаа тэр баг мөнгө маань эргээд одоо эвдрэл гэмтэл гарахад тэрнээс илүү их давсан зардал гарах уу? Яах уу? Тэр одоо аймгийн өмчийн харилцан бүртгэлтэй байгаа энэ тоглоомын талбайнууд маань сөөхөд өмчтэй болж очих уу? Гэтэл ийм асуудлууд бас араараасаа явах бах тий. За буйны нэмэх инженер энэ дээр. За энэ дээр одоо тэгээд ерөнхийдөө яг энэ бол сүүлийн үед бол яг энэ асуудлаар бол их яригдчихэж байна. Тэгээд одоо энэ дээр бол яг тал талаас одоо нийлж хуралж байгаа ямар нэгэн шийдэл тол хүрэх байхаа л гэж бодож байна. Одоогийн байдлаар бол яг шийдэл төрсөн юм байх байхгүй тодорхой шийдэл төрсөн юм байхгүй. Манай уран байгууллага энэ төр яг хамтраад ажилтал ярья. Бас гавь даргын төр хилдэг нэг талтаа бас зөвч гэж болно тийм ээ. Ямар нэг эргэн өөрөө ингээ хөрөнгө оруулалт хийчихэд тэрийг арчилдаг хамгаалдаг. Энэ чинь би оролцсон шүү. Энийг чинь барихад миний гавь оролцсон. Эсвэл миний одоо мөнгө энд зарцуулагдаж байгаа учраас гээд ингээд нөгөө нэг хамгаалалтад оролцдог. Тэгэхээр бас иргэдэд бас тэр нөлөөлж магтгүй л тийм боломж байж болох юм тийм ээ. Ямар ч гэсэн манай уран байгууллага бол ярьж байгаа л 18 онд ямар нэгэн байдлаар энэ шийдэлд хүрнэ. Өөрчлөнө. За ямар ч гэсэн 18 онд одоо шаардлагатай байгаа тоглоомын талбайнууд засвар үйлчлэгээ хийхэд бол 15 сая төгрөг хэрэгтэй байгаа гэдгийг болох төвчлөлт газрынхан гаргаад тавьсан байгаа юм байна. Шинэ бас нөгөө юуныхаа хөтөлбөрийнхээ хүрээнд бас шинээр хийгдэх газрууд байгаа тийм гэрэндээ хийгдэх хийх юм аа төлөвлөгдсөн үү тийм төлөвлөгдсөн байж байгаа. 18 онд төчнээ газар дахиад шинээр тоглоом байна. Тийм одоо намайг баян өндөрсөн дээр баян өндөрсөн дээр иргэдээс нэг санал асуулт аваад одоо чичнээн гадар тоглоомын талбай одоо шаардлагатай байна гэсэн эренб гараад ирсэн нөхцөл бид нар тент тент байрлуулна. Энийг нэг дүүс давь, энийг хоёр давь гэл ингэж явчих бол. Тэгээд 18 онд бол нөгөө цэслэх ажил маань бас их чухал учраас тэ стандарт хангасан хангаагүй гэдгийг бол тоглоомын талбайнууд дээр нэлээд сайн явуулж өгөхгүй болвол таны хэлдгэр нөгөө стандарт бус орчинд хүүхдийн тоглоомын талбай байрцсан газрууд цөөнгөө байдаг. За баярлалаа. Тэгэхээр өнөөдөр ер нь бол тоглоомын талбайг эзэмжүүлэх хяналттай олгох за гурвалсан гэрээний хэрэгжилт өнөөдөр ямар шатандаа яваа юм бэ гэдэг дээр бол яг гурвалсан гэрээг хамтран хийгээд хэрэгжүүлж байгаа гурван байгууллагын төлөөллийг оролцуулж үзэгчтэй мэдээлэл өглөө. Тэгэхээр орчин сувчтай хувьд бол хайрцангуу одоо сүүлийн 5 жилийн хугацаанд бол манай аймагт тоглоомын талбайг бий болгох за тоглоомын талбай шаардлагатай байгаа газрууд дээр бол хөрөнгийг бол оруулж өгсөн байгаа. Тэгэхээр энэ ажил дээр иргэдийн маань оролцоо ямар ах вэ? Орсон сувчид өөрсдөө яг энэ дээр яаж хандах вэ гэдэгт 18 онд бол тодорхой шийдлүүдийг мэрэгжлийн байгууллагууд бол гаргаа явах нэ гэж ойлгож байна. За ингээд анхаалаа хандуулсан үзэгчдэд баярлалаа. Бас урилга хүлээ авч хүрэлцэж оролцсон та бүхэнд баярлалаа. Өнөөдөр хотгочлол газрын ерөнхий инженер Буй нэмэх за мөн Баяндар сумын хотгочлолт дэд бүтэц суус мөсөчтийн холбоод хариуцсан мэрэгчлэн Чимэдма Орхан аймагдх суус мөсөчтийн холбоодын гүйцэтгэх захирал Гавь Юнар өрөөт оролцлоо. Аалаа хандуулсан та бүхэнд баярлалаа.